Ёстой буруугаар ойлгочихлоо. Ямар аа? Үгүй яг ч за ондоо юм яриа хоёр. Аав нь яадаг гэнэ тэгээд. Аа биш, хойд аав. Аа за, хойд аав нь яадаг гэнэ. Оо туршлага хязгаар орж ирээд бүгд. Үгүй. Яаж чи чамайг тийч гэж яаж өгч юм бэ? юм уу чи? Тавиа тайзын хойш. Тавиа тайз. Али. Дарга. Яах нь өгсөн чи харин яваад байдаг шүү дээ. Та болдоо. Чи тэгээ яах нь өгч хүний гошигруулаад зүгээр сонин байдал чи зүгээр. Гараг та та. Гарах гэж л байж тээ. Юу эвгүй байдал хийгээ зүгээр. Дуртай дуртай гэд нэрээ. Засаг даргаыг авч байгаа намайг авахгүй яваа. Яасан? Сая Дэлгэр сайхан би энд болгоод тавилаа шүү дээ. Аа, авсан миний авсан. За. За тэгэхээр хоёул ондоо гоё юм яриад тэгэх үү? Тэгээ тэгээ. За тэгье. Миний дүү чи хэдэн настай билээ? 20-ын талыг насалчлаа. 10 та гэсэн үг үү? За. За тэгвэл миний дүү авьяастай байж таараа, тийм ээ? Багасаа юм би. Тэгвэл дуулж үзүүлээч. Аа. Дуулж үзүүлээч те. За тэгээ. Би нэг манхаар болчих уу? За. Дуулж байхдаа би нэг уначихдаг гэмтэй шүү. Яаж байгаа? Амьсгаагаа буруу хуваарилаад. Ээ, тийм үү? Тий. За. Юмыг яаж мэдгүй харж байгаарай. За тэгье. Өдөөгийн сайхан талын дөрдөд горгом бадаг гаруудно. Эжээ ингээ ороод ирдэг юм аа. Сүгэ гүдэ Жигмэ тагмэ таяр жигмэ жав жав диматанда жа жага саяа тэрөө саяа мама нэ Хой хой. Хөө зүгээр үү миний хүү? Зүгээрээ зүгээр. Хөш миний дүү дуу дуулж байхдаа дундуур нь амьсгаа ав за. Амьсгаа авахаар арынхан мөрийг мартчихдаг юм аа. Өө. Тэгэхгүй яах вэ миний дүү олондоо бөөндүүлээд дуулчихлаа шин тэгнэ штэ. Одоо ганцхан дуу дуулчих уу? За тэг. Хамгийн сүүлд сурсан дуугаа дуулж өгье заа юу. За тэг. Хадам жилгэцүү шуммах мумах хартай өгтөд гэцүү шуммах мумах зэрэг ялгалт нэг нуммах Хой хой. Яана зүгээр үү? Зүгээрээ. Яаж ийна? <laughs> За хоёул ер нь дууныхаа талаар яриад яри идэх үү? Дуулаад юм шиг байна. Дуулахаас унах нь эхэлдээ. Харин тэгээд ах шиг байна л да. За тэгэхээр миний дүү ийм аймар дуу хаанаас сурч вэ? Зурагтаар дуулдаг гэж сонсоогүй юм уу? Аа, зурагтаас сурсан байх нь тийм үү? Тэгээ дуун дээр чи одоо хадам ээжээс холхон яв, умаахан умаахан гэх юу гэж юм болоо? Одоо болтол хадам ээжийг мэддэг юм уу? Мэддэггүй шүү дээ. Шулам шүү дээ. Хэн тэгж чинь? Цугаараа л гэж ярьдаг шүү дээ. Үгүй ээ, гүү тийм гэж юу аах те миний хөө. За тэгээ ондоо юм яриа. Онцлог талцъя. Тэгөө. Тэгье. За та таалга. За тэгье. Хон хон дуутай, хонлоо дээрээ дэгээтэй. Нохой тэр юу вэ? Мөсөн дээр мөнгө аяга. Мөнгө аяга сар тэр юу вэ? Хөөх! Хойноос ирсэн хойно хоёр давхар. Чихэр тэр юу вэ? Хүүе, миний дүү чи бүгдийг мэддэг юм биш үү? Цугааранг мэднэ. Хүй тэгвэл чи таалга би таая. Тэхүү. Тэгье. За тэгье. За. Би их хэцүү онцлог таалга шүү. За. Хятадын хөрөнгө оруулалттай компани байж гэнэ. За. Монгол захиралтай юмсан чи. За. За тэгээд ажилчдынхаа цалин тавихгүй байж байгаад ажилчид нь шүүхэд гомд мэдүүлээд шүүх ажилчдынхандаа шийдвэр гаргаад тэгээд цалингийн нөхөн олгохоор болжээ. За. Монгол захирал төлөх үү, Хятад ноён төлөх үү? Онцлог шиг ихэд одоо хаашаа юм тийм ч одоо. Зурагтаар таалгасан шүү дээ. Тийм үү? За тэгвэл мэдэхгүй мань бууж өгье. Хариуг нь сонсоогүй юм уу? Сонсоогүй. Мэдээж Монгол захирал төлнө. За. Хуулийн өмнө хариуцлага хүлээсэн учраас Монгол захирал төлж байгаа юм аа. За. Хятад ноёдууд нь хуулиас гадуур мөнгийг хүүдээлээд идэм юм аа. Хүүе миний дүү мөнгийг хүүдээлнэ гэхээр яад юм болов? Өөрөө их элементарны юм асуух юм аа. Юу гэж байгаа? Хүүдийн юм хийхийг хүүдийлнэ гэнэ. Аа, зөв хүүдийн л аваачаад хийчих нэ штэ. Өө зөв. За тэгвэл хоёулаа онигоо ярья. Онигоо мэдэхүү миний дүү. А багсах юм мэднэ. За тэгвэл онигоо ярьж өгөөч. Нийгмийн минэттэй байдалтай юм чи тэрийг гүйцэж гарах онигоо алгатай их чим дээ. Өө энэ чи ийм үг хэн зааж өгсөн миний дүү? Зурагтаар нэг ах ярьсан. Аа зөв. Зурагтаас л бүгдийг мэддэг байх нь штэ. Оо ер нь голцоо мэдээллийг авна. <laughs> За. За тэгвэл хүүе. Миний дүү чи морь унадаг гэлүү. За тэрийг чи харин ёстой уныг шүү. За тэр талаар ярилцъя. Хүүшээ би чи аймгийн наадамд хоёр дөрөвсөн байхгүй юу? Тийм үү? Сумын наадмыг бол ёстой гаргаана гэж байхгүй шүү дээ. Ёстой мундаг. Ёстой мундаг шүү дээ. Ёстой мундаг. Тий, тэгээд би ер нь аягүй олон уралдаанд орсон. За. Өвөлзөнгөө уралдан шүү дээ. Тийм үү? Тий. За. Гэхдээ над гавьяа шагнал байхгүй л дээ. Яагаад? Би нэг кундада пандад үг. Тэг. А уяачдын холбооны тэргүүнд хандж үг гэлээ. Энэ унаж байгаа хүүхдүүдийн жоохон анхаарал тавиач. Анхаарал тавьж бол баярлалаа. За, сонссон байх аа. Ер нь уралдаан, өвлийн уралдаан бол их хэцүү шүү. За, яагаад вэ? Хөлдөж өгчих гээд. Хүү энэ чинь дулаан хувцас өмсдөг үсттэй. Гэхдээ хувцас өмслөө гэж ямар нүүрээ битүүлдэг биш үү? Аа, юу гэж байгаа? Гэхдээ тэгэл эн чинь замаа харахын тулд нүүр онгорхой явж байгаа юм чинь. За. Тэгээд давхиад ирэхэд бол хазар тас. Аа. Нус суг хөлдөөд ирнэ шүү дээ. Тийм үү? Тий, тэр хөлдсөн нухсыг чинь сугчаад барахгүй ерөөсөө. Тийм үү? Тий. За. Тэр байтугай эдлэг 4 9 үдэнд бол бүр хэцүү. За. Салхины үүдээс юугаар чинь нус ингээ дээшээ босоо хөлддөж байгаа юм чинь. Тэгээд зам харагдахгүй нусны хоёр талаар ингээд. Тийм үү? Тий, За. тэр гайгүй. Аа. Цуурай хүртэл хөлдөнө шүү дээ. Ямар цуурай? Яагаад нөгөө нэг морьдын янзгааж байгаа хүүхдүүдийн гийн болж байгаа. Тийм үү? Тий, тэгэл хавар ингээд хонио хариулаа явж байгаад нөгөө цуурай чинь гисэн. За. Тэгэл гэв гэнэтхэн морь янзгаагаад хүүхдүүд гийн гол талаа. Тийм үү? Худлаа ярьж байгаад ямар хурдан идэхтэй. Ястай хөөрхөн, ястай час час хийсэн үү байна да. Цаашдаа төс төс юм шүү. Ястай магадгүй. За, тэгэхээр миний дүү хэний морийг унах дуртай вэ? Ой, нус гамбаагийнхыг л унахгүй бусдыг унана уу? Үгүй яагаад тэгж байгаа? Манай нутагт нэг уяач вэ? За. Нус гамбаа гэдэг. За. За тэгээ гаднаас нь харахад бол уяачаа хөөрхий. За. Дотроо бол хөндий хоосон. Өө тийм үү? Тий. Тэгээ морио уядаг юм уу? Уяхгүй штэ бид нараар л уялждаг штэ. Тийм үү? Тэгээ өөртөө уяад өөртөө Тий өөрөө. Тийм үү? Чи юу юм устгалаа чи? Хөөе. Юу чи? Ой. Аа. Энд зураг авчин та яах гээд байгаа юм бэ? Юу хэ? Юу болчихвоо? Нус гамбаа ороод ир гарлаа. Аа, зөв. Уучлаарай. Жоохон юмтай. Яасан? Багадаа унаганд ашиглуулсан. Аа, тийм үү. За. За, хүү миний хүү. Мэдээж 10 настай юм чинь уншиж бичиж чадна тийм ээ. Сургууль сурдаггүй эдгээр анги. Сурж байгаа гарцаа. Яагаад? Сургууль хөлдөөд. Хэзээ тэр үү? Жил хагас болж. Өө, тийм үү. Тий. За. Тэгээд би нэг хүн татаад үг хэлчих үү? За тэг. Боловсролын яамны ноёдууд танд үг хэлье. Хөдөөний хүүхэд багчууд биднийг сурах талаар жоохон анхаарал тавьж анхаарал тавьсан баярлалаа. За, сонссон байх аа, сонссон байх. За, тэгэхээр уг нь тэр сургуулийн чинь ашиглалтанд оруулаад хүүхдүүд сурч ивэл сайн тийм ээ. Уг нь дулаан булааныхаа мөнгийг өгсөн гэсэн. За. Эрүү магнаа идсэн. Эрүү магнат энэ хэн? Засаг дарга. Өө, тийм үү. Тий, одоо нэг давхарт нь засаг даргын хоёр ломбард. За. Хоёр давхарт нь шумуул гэрлээгийн гурван төвс ажилладаг шүү дээ. Тийм үү? Манай засаг дарга чинь кулак бай. Яг хөөхт ярьж өгч ойлгохгүй байх шиг байгаа юм л да. Тэгээд сургуулийн гадна дотны заслыг хийх гээд одоо бол бид бүхэн юуг ярьж байгаа. Одоо ломбард мамбард ажиллуулдаг тэрнээсээ мөнгө олох гээд бид бүхэн одоо тэрийг бол ажиллуулад байгаа. Тэгээд одоо хүүхдүүд удахгүй 9 сарын 1-ээс одоо ингэ хичээлдээ сууж эхэлнэ. Та бүхэн хүүхдүүдэд сурлагын амжилт хүсье. Анхаарал тавьсан явдал баярлалаа. Стоп! Би таныг гар гээд дохиод байгаа юм биш үү? Чи тэгээд жоохон огцомхон ингэж мингэхэд яад юм бэ? Ерөөсөө бүх үйлдэл ийм байх юм. Зураг авч байхад нэг том хамар 92 л ороод ирсэн та болдоо. Одоо чи баг доромжлоор хэрэг хэрээнийхээ харыг гайх нэг юу вэ чи? Хаашаа юм бэ? Бид нар ажлаа хийж штэ хаа. Ажи наад нэг манай нэг харуулч. Чи жоохон удаан харуулчих л да чи. За баярлалаа. Ганц үг хэлчих үү? За давчхан хэлээрээ та. Маа суу байгаа шүү. Юу гэнэ? Юу гэнэ? Манай суманд гэж үг юм. За. Товчхон ярьж байгаа ёрон тэр. Аа за. Ёстой нэг валарсаа. Яасан? Уг нь энэ тухай битгий яриарай гээд над торгон хувцас хийж өгсөн байхгүй юу? За. Тэгсэн чинь ам халаад ярьчихлаа. Ээ тэгсэн үү? Зүгээрээ миний дүү хасчиж болдсон штэ. Энэ хэсгийг л гасчаарай да. Болно доо болно. За. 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 За ингээ манай нэвтрүүлгийг ер нь өндөрлөх тийшээгээ хандаж байна. За ашгүй ашгүй би ч гэсэн ажлаа бодъё. За. За тэгэхээр дүүгээсээ хамгийн сүүлчийнхээ асуултыг асууж идэх үү? Тэгээд. За, миний дүү хот орж үзсэн үү? Үгүй жишээ. Үзээгүй юм үү? За тэгвэл манай нэвтрүүлгийн ивээн тэтгэгч одоо чиний бүх зардлыг чинь дагаад хот руу аваачихаар шийдсэн. Нэр нүү? Нээрээ. За барьчих. За. За зурагтаар панч панчаад мөрчвөө. <laughs> Яалаа гэжтэй миний дүү. Баталгаажуулаад авнаа. Зурагт үзэж байгаа бүх хүмүүсүүд анхааруулж хийлээ. Энэ эгч миний зардлыг дааж хот орно гэсэн шүү. Анхаарал тавьсан баярлалаа. <laughs> За. За тэгэхээр танаас нэг юм гуйчих уу? За. Энэ улаан зүүнгээ надад өгчөөч. Яаж байгаа? Ижийдээ өгд юм уу? Болно болно. Хүй бололгүй яах вэ? Эгч чинь харин дотроос нь юм авчих уу? Тэгээд би таны юмар яах вэ? <laughs> Тийм ээ тий. За. За тэгвэл ингээд нэвтрүүлгийн зүгээс эгчийнхэн зүгээс дүүдээ энэ цүнхээ бэлэглэе. Баярлалаа. Харамлаж өгөөгүй. Үу. Тэгвэл юм болохгүй шүү дээ хөө. За, ингээд миний дүү одоо эцсийнхээ үгийг хэлээч. Өөрөө энд нь оршуулчхаад явах гээд байна даа. Юу гэж байгаа? Үгүй чи амьсгаа татж байгаа бол эцсийнхээ үгийг хэлдэг болохоос нэвтрүүлэгт орж байгаа бол сүүлчийн мөчийг дүүдээ үлээе гэдэг шүү дээ. Өө за, уучлаарай. Жоохон харилцааны соёлтой бай л даа. <laughs> За. Ингээд нэвтрүүлгийн хамгийн сүүлчийн мөчийг одоо дүүдээ үлдээе. Баярлалаа. За. Нэг шөлөг уншчих уу? Болно шүү дээ. <coughs> Аавдаа би эрхэлдэг байсан. Аавдаа би эрхлэхдээ алтан гац содноос аргамжаа уяж дээрийн шагаатай холбож тоглоё гэж эрхэлдэг байсан. Аавдаа би эрхэлдэг байсан. Аавдаа би эрхлэхдээ Адрын сүүлчийн золонгийг шилбүүрнийхээ үзүүрт уяж тоглоё гэж эрхэлдэг байсан. Ааваа, та нэвтрүүлэг үзэж байгаа бол ээжийн бид хоёр таныг хүлээгээд байж байгаа шүү. Анхаарал тавьсан юмд баярлалаа.